За хорны яг аяны явцад болж дараа нь ярил та. Очимгээ хүүгээ. Ахны миний хүү цай хийж өөр хиймэн. Энэ охин минь хамаг юм юм хийх юм да. Хүүш юу юуны тухайд бол шууд хорин хийх юм. Одоо яах вэ? Ишээ өгөөч. Аагла. Ингээ охин ядаагаа хараа. Сунгуу тэр юм авч явцлаа. Оо бид энэ охин минь бүх юм минь хийх юм чаа. Ядаагаа ат миний хөө. Нэр зүрх батгүй хийхгүй яах вэ чи ярихгүй яах вэ энэ чи хүлээг бүр сэтгэл төвдөө хумтч чадах байсан би. Одоо хиний яа нэг тамиг татах юм. Аа бата үстэй. Асар яах нь? Тамигасай яг өгч харагдаж. Таг таг. Тая чамаа тоглохоор хөөрхөө бэ. Яа гэлээ. Хүүхэн чи одоо манай гэрээс яваагүй юу? За. Thank you very much. Таны наадхарын мөчөдөр шалан дээр бомболог гарчихлаа. Хаашаа очих вэ? Шалан дээр. Хөөе. Чамаагаа тацвар нүдмэн очно гэхээс энэ гугцсан үгний харж очдаг илүүдээ гарсан уу талгаа гэх юм. За хэн мэдлээ харсаар талаас дагаад нүд чи явж таатай. За тоглож байгаа чи би. Хүүшээ. Хорон найр гэж ярих яах вэ? Чи яаж нөгөө гоосын нэг яасан бэ? Пүү. Хорон найрыг бид явсаар таг матчих. За яаш шүү дээ. Тэгээд зүгээр босго гарахаар хүн матчдаг энэ зэрэгтэй байгаа шүү дээ. За ойлгооч дээ чи. Та тэгвэл яшиг шиг байлаа. Ойлгооч дээ ойлгооч. За тайван байлтаа чи. Би ямар ч юмсан бүтээхийг бодноо мэдв үү? Би хорон найраа хийгээд хий. Хорон хорон гэх. Хүүхэд морж байгаа юм чи яалаа. Хүүшээ. Оол надад тэрийг бүтээч гэнэ бүр их хэрэгтэй юмсан. Одоо үед чи одоо ерөөсөө тэрнээс хэрэгтэй юм алга болсон байх юм. Яг би бид өнгөрөөд өгөн биднээс шинэ хүүхдэд тэр газар дээр чи юм байшин байна байна уу юугаа юм. За яагаад би тийм муухай харагдаад байна. Чи яалаа гэж тий. Чи минь сайхнараа байх шүү дээ. Сайхнаж хавтаа. Хүүшээ. Би одоо ээжтэй чи таардаг болов. Хатан ээжтэй эцэг гэж ярих юм биш үү? Чи минь ухаантай чи болж л таарна дөө болж л таарна. Хүүшээ. Ухаантайгаа чи хаттай. Ашиг нааш. Хана энэ өрөөрөө жоо. Миний өрөөрөө юу? Тийм ээ. Яах нь вэ? Чи яагаад чи хөзөр тоглох? Хөзөр тоглох яах нь вэ? Ухааны чи шалгая. Аа яа яа. Ухаанаа сориод гэдэг сайн шүү дээ. За наашраач тэ нааш. Яа хүүхд юм дах хөзөр тоглох юм. За яах вэ чи яах вэ? Тэгээд дандаа хоцордог байж чи. Тийм үү? Аа та хийвэ. Миний найз миний найз ойлгох үстэй. Нэр бодоод ийсэн чи бас их давж ийсэн байх шүү энэ мө тэрийн Тэр юу яах юм бэ? одоо өөрт нь хэлчихв. Одоо яах юм бэ миний Одоо найз? идэ. Хэрэггүй одоо хэрэггүй одоо одноо. Одоо хэрэг. Гэ одоо ороо тэр өвгөнтэй хамт байхад би булаагийн дэлгээд үзээ. Тэр хүний гарсны дараа хэлнэ. Цаг нь болоогүй байна. Одоо их яа юм бэ? Одоо их. Гүү гүү гүү. Болоогүй болоогүй. За манайш морин цанаас л гэдэг. Тариачтай. За яах вэ? Юу маягаар тавьна. За яах вэ? Бааваш. Бас ичидэ хэлээгүй заяа. 21 бол би сүйд болоод яах вэ? Наа чи мэдээс хойш одоо очих заа юу? Чи гадаа унаатайгаа ирээрэй заа. Унаатайгаа ирээ. За тэгээ олон хүний хэрэггүй зүгээр цөөхөн хэдэн уусал байх бодоо шүү. За тэгээ. За за манайш морин цэкл тийсэн чадахгүй байхад би Би юм шиг чи Зориглоод заяа. За би зориглоо. За ихчээ. Миний найз одоо танд сэтгэлийнхээ үгийг хэлэх гэж байна. Чи одоо манай гэрээс явахгүй юу? Явахгүй. Хэлээ. Одоо хэл хэлдэг цаг нь авчих. Миний охин чигээс юу хүсэж мөрөөдсөн? Чи бодоод ирсэн чинь бас их даралж ирсэн биш үү? Ухаа. Энэ сайхан оромжийн ам амьдрал чи одоо дарлгүйчний өөр уурхай болсон юм уу? Тийм ээ, шулуусгүй. Юу вэ? Тийм ээ. Миний найз таныг шулуус гэлээ. Ад зэтгэн. Ад зэтгэн. Өөшөө. Яатан уучин. Өдөрч гүчин аригдсан байж тээ. Оромжийн минь архины үр уурхай болгоцсон байна. Босоо ороос мэдв. Муу босоо ороос. Оо ямби хар авгаа. Ямби хар авгаа. За хүүхэн минь архич гарахаар ууцгүй би. Би та нарын амьдралын төлөө 5 3 аяттай хүн хийж исэн өдөр би тэгэхээр хөгш амны насгүй ус намайг ад үзээд байгаа бол гайгүй би удахгүй дагтайраад өгөн заа юу. Миний найзыг даралж ясан чи худлаа.